Дархуул аймаг 2023 оны хүүхэд хамгааллын жил болгон зарласантай холбогдуулан аймгийн засаг дарга аз жаргалын санаачлагаар Золцгийн голын хүүхдийн заслангийн 8 дугаар байранд тусгай хэрэгцээ шаардлагатай хүүхдүүдийн тасралтгүй хөгжлийг хангах зорилгоор зуны заслан цэцэрлэгийг 6 дугаар сарын 19-ээс эхлэн ажиллуулж эхэлсэн. Нэг ээлжиндээ 10 хоногийн хөтөлбөртөөгөөр зуны туршид 5 ээлжээр нийт 169 хүүхэд эцэг эхчүүдийн хүлээн авч үйл ажиллагаагаа амжилттай явуулж дуусж байна. Аймгийн хүүхдийн зөвлөлийн даргын хөрд хүүхд хамгааллын жилийн хүрээнд за бидний нэрлэдэг одоо зорилт бүлгийн хүүхдүүдээ зуны цуслан сувлал гаргаж ажилуулъя гэдэг юм шийдвэрийг энэ жил гаргасан. За Дархуул аймагт яг энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг зорилт бүлгийн хүүхдүүдийг авч хичээллүүлж сувлалд хамруулж байгаа нэг хамт олон би энэ бол манай Дархан сумын 7-р цэрлэгийн хамт олон хэдийгээр өөрсдийн чиг үүрэгт байхгүй ч яг энэ одоо нийгмийн тусгай шаардлага хэрэгцээ шаардлагатай байгаа бүлгийн зорилт бүлгийн хүүхдүүдийг хичээллүүлж энэ хичээлийн цагаар одоо яг энэ хичээлийн удирдлага эхлэхэд бүрэн авч ажилуулдаг юм хоёр ангитай. За энийг өргөтгөж бид нар 7-р цэрлэгийн дэргэд 45 хүүхдийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн цэцэрлэг зориултын тусгай цэцэрлэгийг одоо байгуулахаар ажилдаа орсон. За үүний нэг салбар нь бол энэ хүүхдийн цуслан дээр энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд зориулсан зуны тусгай сувлалыг гаргаж ажилуулж байгаагаар онцлог. Цааш цаашдаа бид нар бол яг энийг энэ зориултын чиглэлээр нь ажилуулж яг энэ тусгай зориултын зорилт бүлгийн хүүхдэд зориулсан зуны сувлалаар нь ажилуулах болно гэдэг бас хэлье. Жил ирэх тусам мэдээж шаардлагатай тоног төхөөрөмж, гадна талын төгчлөлт бүх зүйлүүд дээр нь бол орон нутгийн зүгээс анхаарал хандуулж ажиллах болно. Зуны цаслан цэцэрлэгт аутизм, тархины саадэлт хилээрээ сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд хамрагдаж байна. Эдгээр хүүхдүүдэд цэргийн засах эмчилгээ үйлчлэгээ, хүүхдийн хөгжлийг дэмжсэн цэцэрлэгийн сургалтын хөтөлбөрийн дагуу төрөл бүрийн сургалт үйл ажиллагаа, чирэгжүүлэлт хүүхдийн барай заслуудыг хийж, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг өндөлбөргүйгээр хүлээн авсан байна. Энэ зуны хугацаанд Дархуул аймгийнхаа хөгжлийн бэрхшээлтэй 2-оос 12 насны нийт 79 хүүхдийг хамрууллаа. Үнэхээр Дархуул аймаг маань бас нэг өвөрмөц гол юм байдаг те. Энэ Нарсан гой ой гэж байдаг. Тэгээ Нарсан ой маань хүүхдүүдэд тэр тус маань хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд бол маш одоо өвлийг одоо өвчин зовлонгүй эрүүл давхад маш гол агаар гэж үзэж байгаа. Тэгээ энэ сайхан Нарсан ойдон нөгөө наранд өглөөний наранд чирэгжүүлэлт нөгөө нар ус агаар араар чирэгжүүлэн дээрээс нөгөө сүв тарга уун шар сүүнд орно гэдэг маш олон талын ач холбогдолтой. Нөгөө сургалт үйл ажиллагаа ахын хажуугаар нэмэлт үйл ажиллагаанууд аваа явж байгаа. За тэгэхээр эцэг эхчүүд маань аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчдөөр хурлаар батлсан. Одоо нэг өдөрт 50 сая төгрөний тарифаараа хүүхдүүдтэйгээ хамт 10 хоногийн хөтөлбөртөө хамрагдаад явна. Нарсан ган цэвэр агаарт байгаагаараа давуу талтай өвцөлтөрлөгт сургуулийн өмнөх насны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сургалт үйл ажиллагаа сэргийн засах эмчилгээг тасралтгүй зохион байгуулахаас гадна зорин ирсэн эцэг эх харгалзан дэмжигчдийг чадварчлуулах сургалтыг хөтөлбөртөө багтаан амжилттай явуулжээ. Үүнд эцэг эхчүүд сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж байна. Хүү маань 7 настай. Тэгээ хүүтэйгээ энд ирсэн үнэхээр агаар салдах орчин маш их таалагдчихэ. Тэгээд багш нарын хүүхэд болгонда хурж хүртээмжтэй боловсрал олгож байна багш нар нь. Тийм болохоор одоо би бүр очиод энэ багш нарын заасан ямыг хүүдэд зааж өгье гэж бодоод. Аутизм эмгэгтэй байхгүй миний хүү. Миний хүүд одоо хар хил засал, хөдөлмөр засалтын багш, хил заслын багш байгаа, хөдөлмөр заслын багш байгаа. Тэгээд барьа засал хийж байгаа. Тэгэл ерөөсөө л бүх л ямыг хийж байна төө. Бүр айгүй гоё. Хоол бол өстой хангалттай сайн. Хоол барахгүй шүү дээ, барах манай хүүхд тол. Тэг болдгсан бол сунгамаар л энэ гэсэн. Одоо тэг юу нь дуусчих шиг. Энэ 7 дугаар цэцэрлэг маань миний 2 хүүхд явдаг. Мэдээгүй байж хаад энэ жил харин ирлээ. Энэ амралт юу хүүхдийн совилгаа явагдаж байгаа шүү. Ирж хүүхдүүдээ ирж амруулаарэ гэд тэгсний дагуу. Ирээд нэг ажлынхаа завч хөлөөр хагас бүтэн сайн л ирж л байна л да. 5 дахьт ирсэн. Одоо өнөөдөр ингээд орой хоол идчихэд буцна. Орчин 5 тух ярих юм бол их сайхан байна. Хог хаягдлыг хаяруус харагдахгүй маш цэвэрхэн байна. Доторх тогтчлолны их боломжийн 0 ялангуяа 0-ийн асуудал байна. Гадаа ингээ хүүхдүүд бас тоглох тоглоом нийлс мэлс одоо ингээ ер нь агаарт маш гоё. Сэтгэл маш хангалуун байна. Тэгээд 2 хоног амраад буцах гэж байна. Уг нь хугацаа байвал дахиад нэг хэд хонцмор л байдаг. Их гоё асарга совилгоо их гоё хийж байна. Энэхүү цэцэрлэгийн үйл ажиллагааг Дархуул аймгийн 7-р цэцэрлэгийн багш хамт олон 2 сарын хугацаанд явуулж сүүлчийн ээлжээ ийхүү авах гэж байна.